Улсын хурлын гишүүн Ганбаатар их хурлын гишүүн албан үүргээ гүйцэтгэх үед одоо гэмт хэргийг төдгөлзүүлэх агуулга бүхий ийм одоо саналыг оруулж ирсэн. Тэгэхээр би та нарт нэг зүйлийг бас хэлж танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр 30 эргүүн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 33-ын 4-ийн 4-д одоо хэргийг төдөлзүүлэх тухай асуудал байгаа. Хэрвээ 1-ийн 3 дээр тухайн эргүүн хэрэгт хэрэглэх хуулийн заалт нь Монгол Улсын үндсэн хуульд заасан хүний эрх, эрх чөлөөг зөрчин талаарх гомдлыг үндсэн хуулийн цэц маргаан үүсгэн хянан шийдвэрлэж байгаа бол гэж байгаа. Мөн түншлэн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааг төдөлзүүлэх гээд 34-ийн 17-гийн 4 дээр шүүх хэрэглэх хууль нь Монгол Улсын үндсэн хуульд нийцсэн эсхийг хянан шийдвэрлэх маргаан улсын үндсэн хуулийн цэцэд үүссэн тохиолдолд хэрэг шийдвэрлэх хянан шийдвэрлэх ажиллагааг төдөлзүүлнэ гэж ийм хоёр том заалттай. Тэгэхээр ер нь бол одоо их хурлын гишүүний гишүүн хэрвээ одоо цагдаа хууль хяналтын байгууллагууд хэрэг эргүүн хэрэг үүсээд прокурор хянагдаад ч юм уу эсвэл шүүхээр хилцэх явцад энэ маргаан үүсгэх юм бол бүгд зогсно гэсэн үг. Өөрөөр их хурлын гишүүнийг төдөлзөөд юу ажлаасаа одоо гишүүнээсээ буух хүртэл тэр хэрэг бүгдээрээ зогсно гэсэн үг. Дахиад одоо 4 5 жил 4 5 удаа дахиад одоо их хурлын гишүүнээр сонгогдоод явах юм бол энэ хэрэг бүр одоо ингээд бүр хэдэн жилээр хойшлогдох юм магадлалтай байгаа. Аль ч шатанд. Тийм учраас энэ бол маш одоо юу гэдгийг тэгэл хэрэг хийчээд энд одоо их хурлын гишүүний бүрэн эрхийн цаана нуугдах ийм нөхцөл байдлыг энэ одоо бичгийн хүрээнд бий болж байгаа. Үндсэн хуулийн цэц маргаан үүсгэчээд хэдэн жилээр хойшлуулж байгаа тохиолдлууд байгаа шүү дээ. Сайн зэрэг гишүүн мишүүн энэ бүгдээрээ энийг мэдж байгаа. Тэгээ маргаан үүсгэчээд байлгачихдаг. Хэрвээ маргаан үүсгэчээд ингээд хайчих юм бол өөрөлдвөл энэ Ганбаатар гишүүний гаргасан тэр хүсэлтийг хүлээж авахчгүй, шийдэгчгүй, хүлээж авч маргаан үүсгэчээд шийдэгчгүй, альсууд ингээд гацаагаад ингээд хэдэн жилээр хойш нь татчих юм бол одоо энэ одоо их хурлын гишүүн гэмт хэрэг хийчихэл тэгээд энд одоо гишүүнийхээ бүрэн эрхийн цаана нуугдаад байгаад ах ийм боломжийг бий болгож байгаа юм аа. Тийм учраас энэ одоо асуудлыг би өөрийнхөө бүлэг дээр нэлээд тодорхой хэлж тайлбарлаж гишүүддээ өгсөн байгаа. Тэгээ энэ бол ард иргэдийн дургуутслыг асар их хөргөх ийм одоо зүйл шүү. Энэ бол одоо парламентын нэр хүндийг бас маш тийм унгаах ийм одоо асуудал болж байгаа шүү гэдгийг хэлье. За баярлалаа.